очир дарагтай 31 хорооны хамт олон нэгэн өглөө гэдэг хамтдаа эхлүүлж бас нэг сайхан дурсамжийг бид нар хамтдаа үжээд бүтээж хүүхдийн баяраа эхлүүлж байна. Баяр нь уу! За өнөөдөр бид бүхэн бол хорооныхоо хүүхэд багчуудыг дунд их хурсын баярыг тохиолдуулах нэг өдрийн арга хэмжээг амжилттай зохион байгуулсан. Тэгээд удахгүй бол их хурсын баярын мэндийг нийт ээжүүд болон хүүхэд багчуу та бүхэндээ хүргэе.